За, тэгэхээр маш чухал хууль батлагдлаа. Ер нь Монгол улсад бол энэ эрхтэн эдис шилжүүлэн суулгах эмчилгээ үйлчилгээг зохицуулах бие даасан хууль бол өнөөдрийг хүртэл бол байгаагүй. Тийм учраас одоо маш чухал хуультай болж байна. Дээрээс нь бас анагаахын шинжлэх ухааны хувьд бас шинэ шатанд гарах энэ амьгүй донорыг эд эс эрхтэн шилжүүлэх хууль тусгаж байгаа гээд маш олон одоо хүний амь аврах ийм чухал одоо хууль батлагдаж байгаад одоо баяртай байна. Энэ салбарынханд бас баяр хүргэх хэрэгтэй. За, нэг зүйлд жоохон санаа зовж байна. Энэ юу вэ гэхээр зөрчлийн болон бусад хууль тогтоомжуудад өөрчлөлт оруулах хуулийг 26 оны намрын чуулганд өргөн барина гэсэн байгаа. Тэгэхээр энэ болохоор хэтэрхий оройтж байна энэ хуулийн хувьд. Яагаад гэхээр энэ хууль одоо ингээ хэрэгжээд эхлэхээр яг зөрчлийн хуультай холбоотой янз бүрийн зөрчлүүд гарна аа. Тэгэхээр энэ асуудал дээр одоо зөрчлүүд гарахаар яаж шийдэх юм бэ? Хууль нь байхгүй. Тэгэхээр энэ хуультайгаа дагаж уг нь оруулж ирэх байсан. Энэ яг энэ хуультай холбогдуулаад зөрчлийн хуулиа яаралтай горимоор оруулаад ирвэл бас улсын хурал батлах боломжтой. За, энэ гурван асуулт байна. Нэгдүгээрт, энэ тогтоолын хоёрдугаар заалтад эрүүл мэндийн гэсний ард шашны гэж одоо шашны байгууллага гэж бас нэмэх саналтай байна. Энийг та бүхэн бас тогтоолын төсөлд бодолцоорой. Яагаад гэхээр энэ амьгүй донорын одоо асуудал дээр шашны байгууллагуудын оролцоо маш чухал байдаг юм аа. За, гурав дахь нь бол энэ эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийг төвлөрүүлэн зарцуулна гэсэн байгаа. За, үүний дараагаар засгийн газрын тусгай сангийн хуульд бас өөрчлөлт оруулна гэж. Тэгэхээр энэ хоёр нь ямар холбоотой юм бэ? Хоёулангаас нь энэ асуудалд хөрөнгө гаргана гэсэн үг юм уу гэдгийг тодруулж өгөөч. Гуравдугаарт, энэ барилгын ажил хэдийд дуусаад ашиглалтанд орох вэ? Байгууллага одоо үүнтэй уялдуулж бас байгуулах хэрэгтэй гэж хэлэх гэсэн юм аа. Асуулт. За, ажлын хэсэг хариулъя. Хэн хариулах вэ? Дөрөвдүгээр микрофон. За, Алтантулга хариулъя. Эрүүл мэндийн хөгжлийн төвийн эрхтэн шилжүүлэн суулгах албаны дарга Алтантулга. За, Одонтуяа гишүүний асуултанд хариулъя. За, эхнийх дээр бол бид нар алба байгуулагдсанаас хойш энэ шашны төлөөллүүдтэй бол байнгын холбоотой ажиллаж байсан. За, тэр дундаа бол монголчуудын дийлэнх нь буддын шашинтай. Тэгээд тэр дундаа бид нар гандан болон шашны төлөөллүүдтэй яг биечлэн уулзаад ингээ эрхтэн эд эс шилжүүлэн суулгах амьгүй донор, тэр дундаа хүнд амьдрал бэлэглэх гэдэг бол хамгийн том буян гэж энэ номлодог юм байна лээ гэж бид нартай зөвлөдөж ярилцсан. За, цаашдаа бол бид нар энэ шашны сургууль, тэр дундаа энэ шашны төлөөллүүдтэй бол байнгын хамтарч ажиллана. За, хоёр дахь асуудлын тухайд бол засгийн газрын тусгай сангийн тухай хуульд энэ өөрчлөлт оруулах юм шаардлагатай. Энэ нь бол одоо бол амьгүй донор болсон гэр бүлд орчуулгын тэтгэмж өгөх асуудал нь хоёр сангаас олгож байгаа асуудлыг ажлын хэсэг ярилцаад, за нэг сангаас олгох нь зүйтэй юм а гээд энэ засгийн газрын тусгай сангийн тухай хууль дээр яг тодорхой ямар нэгэн одоо салаа утгагүй байдлаар илүү тодорхой оруулж өгч байгаа. Одоо бол даатгал төлөгч болон төлөгч биш хэсгээс үл хамааран амьгүй донор болсон тохиолдолд түүний гэр бүлд орчуулгын тэтгэмжийг засгийн газрын тусгай сангийн тухай хуульд заасны дагуу дэмжих сангаас нь олгоно гэж ингэж оруулсан байгаа. За, гурав дахь асуудлын тухайд нэгдүгээр эмнэлгийн дэргэд барьж байгаа эд эрхтэн шилжүүлэн суулгах үндэсний төвийн асуудал бол яг нэгдүгээр эмнэлгийн төвийн өргөтгөл ингэ баригдаж байгаа. Барилгын явц маш сайн явж байгаа. Энэ бол 2028 онд орно гэсэн ийм төлөвлөлттэй ажиллаж байгаа.